Гахны замын бүтээн байгуулалтад хяналтаа хүрэв бүхэн ажлын хэсэг тусламын бүтээн байгуулалтын ажлын нөхцөл байдлаа танилцсан байна. Өнөөдрийн байдлаар 2 болон 4-р багцын ажил менежментийн хангалтгүй байдлаас үүдэн удаашралтай байгаа талаар ажлын хэсгийн ахлагч Дандным ярьсан байна. Улсын хурлын гишүүн Дандным улсын хурлаас байгуулагдсан Гахны замын бүтээн байгуулалтад хяналт тавих тодорхой асуудлаар чиг үүргөх ажлын хэсгийг ахалтгаа. Тэрээр Дархны замын ажил за ялангуяа ахиц муутай явж байгаа Азийн хөгжлийн банкны санхүүжилттэй 2 болон 4-р багцын ажилтай санхүүжүүлэгч банкны төлөөлөл болон хяналтын инженерийн хамт танилцсан юм. Бид нар бол ажилт янз янзын проблем асуудал байдаг янз янзын байдгийг ойлголгүй л яг хөө. Гэхдээ энэ хэмжээнд хүртэл байна гэдэг бол сутгахгүй л байхгүй да. Энд чинь цаана хүмүүсийн хэлж штэ эд хөрөнгө ам нас эрүүл мэндэл охирч байгаа ийм л нөхцөл байдалтай байгаа байхгүй. Тэгээ одоо бидний чадах ажил бол нэгэнт ингээд одоо замын хатрасыг татцсан байгаа хүмүүсийг энд Баян Чандмын 10 км баруун хараагийн 10 км-ийг 7 сарын 10-наас өмнө одоо яаралтай дуусгаж хучаач гэдэг ийм л чиглэлээр бол одоо шахаад явж байна. Дархны замыг 2022 оны 10-р сард ашиглалтанд оруулахар төлөвлөж байгаа юм. За энэ хугацаанд иргэдийн төр замаар зорчигдсон нь аюулгүй байдлыг хангаж, тэмдэг тэмдэглэгийг бүрэн хийж, зорчигчдийн эрүүл мэнд амь нас эд хөрөнгөөр нь хохирохгүй байхыг ажил хариуцж байгаа хүмүүст анхааруулсан юм.